За бүгд дээр одоо ихтлэл бүшээ гитлэл номны 20 дугаар бүлэг тийш оръё. Левичүүд чуулганаар маш олон хүний амьдрал өөрчлөгдсөнийг би сонсож байна л да. Ялангуяа тэр эзний орших үед бас эзний үгийн сургаалын цагаар ердөөсөө левичүүд чуулганаас хойш гэж ярьж байгаа. Бид нар яг үүнийг мэдэрчээсэн л да. Энэ бол зүгээр нэг чуулган конференц болоод өнгөрдөг биш. Яг олон хүмүүс левичүүдээс хойш миний амьдрал өөрчлөгдсөн гэж ярьдаг. Ийм л чуулган болосоо, ийм л чуулган бас болно гэдгийг бид нар мэдэрчээсэн. Тэгээ левичүүд чуулган нэрсэн маш олон хүмүүсийн амьдрал өөрчлөгдсөн. Тэд нар шийдвэр гаргасан. Тэд нар үнэхээр гим нүглээс эргэж үнэхээр хоёр зам дээр тий хоёр замын дунд ингээд тэнглэлзээд эргэлзээд алцаагаа зогссон байсан хүмүүс яг нэг тал руу гарсан баггүй. Би бурхны талд бурхны замаар нэг мөс явъя гэсэн шийдвэр рүүд гарсан. Үнэхээр гайхамшигтай. Тэгэд одоо манай Эрдэнэ цэцэг жишээлбэл сургаалыг одоо нээтээр сонсоод бас шийдвэр гаргаж яах гэдэг чинь тэр нээтэд тавигдсанаас хойш бол маш олон мянган хүн үзсэн байгаа. Мэдээж сонссон байгаа. Тэр сонссон хүмүүсийн амьдрал улам их өөрчлөгдөсөө. Амен. Аллилуйя. За гитлэл номны 20 дугаар бүлэг энэ бол Бурхны 10 хуулийн тухай байгаа. Бурхан 10 хуулийг бидэнд өгсөн. Энэ 10 хууль бол Бурхны ариун байдал, Бурхны ёс суртахуунаас гарсан тушаал баг. Хууль. Үүнийг та нар сах гэж хэлсэн. Тэгээ Бурхны 10 хууль нь Бурхны ёс суртахуун, Бурхны зан чанар, ариун байдал нь бүр ямар ариун бэ гэдгийг илчилдэг. Яг гэвэл тэр л ариун нэгний ёс суртахуунаас гарсан хууль баг. За үүнийг бид нар уншихдаа энэ 10 хуулиар өөрсдийгөө шалгаж үзэх юм бол бид нар нэрэ хүн төрлөختөн хүмүүс бид нар энэ агуу ариун бурхны ёс суртахууны хэмжээсээр хаанаж хүрэхгүй юм байна гэдгийг бид ухаарах бол. Энэ нь бидний өөрийн ирэхгүй бид гимшигт хүрнэ. Тимээ би гимтэлгүй юм байна. Тимээ намайг уучлаач. Намайг авраач. Бид ингэж гойхоос өөр аргагүй гэдгийг бид ухаарах бол. Инснэрэ бидний Христэд итгэх итгэлийн минь утга учир нь юу юм бэ гэдгийг ойлгоно. Би яагаад Есүст итгэх гээд байгаа? Яагаад Есүс надад хэрэгтэй байгаа? Яагаад би энэ хүнд сайн мэдээ ярих ёстой гэдгийг бид 10 хуулийг ойлгох үедээ бидний итгэл Христэд итгэх итгэл ямар үнцэнтэй юм бэ гэдгийг бид нэр ойлгоно до. Амен. За бүгд нэр хамтдаа залбирая. Тэгээ энэ цаг мөчид ариун сус өөрөө бидэнд тайлбарлаж өгөөсөө. Ариун сус танд ойлголтыг өгөөсөө. Аливаа буруу ойлголт байвал норж унаасаа. Үнэхээр танд та бидний итгэл үнэхээр Христээр Бурхны үнцэнтэй амийн үгэн дээр суурлагдаасаа. Есүс ялгуулсаа Бурхны хүүгийн нэрээр би гуйж залбирч байна. Эзэн та илчилтийн мэрэгүүн ханы сүнсийг бэлэх баснаар өгөөч, дүүрсснээр өгөөч. Бидэнд ойлголтыг өгөөч. Цор ганц үнэн амьд ариун нэгнийг та мэдүүлж өгөөч гэж гуйж залбирч байна. Ариун сүнс та яриач, та бас сонсогч нэгний зүрх сэтгэл оюун ухаан бодол санаанд та өөрөө ойлголтыг ухаарлыг өгөөч. Есүсийн ялгуусаагуу нэрээр би гуйж. Амен. За хамтдаа бүгдээрээ уншицгаая. Бурхан энэ бүх үгийг айлдан хэлжээ. Чамаг Египтийн газраас болчлын гэрээс гаргасан би эзэн. Чиний бурхан. Чи надаас өөр бурхадтай миний өмнө байж болохгүй. Өөртөө зориулсан шүтэн бас дээр тэнгэр дэх доор газар дах газрын доор усан доторх ямар нэгэн дүрсийг бүү хий. Тэдэнд чи бүү мөрөг бүү үйлчил. Учир нь чиний бурхан эзэн хартай бурхан бөгөөд намайг үдсэн ядагчдын хувьд эцгүүдийнх нь хилэнцсийн шийдгийг 3 4 дэх үеийн хүүхдүүд нь хүртэл би буулгадаг. Харин намайг хайрлаж миний тушаалыг сахигчдад мянган үед нь хүртэл хайр инэрлээ үзүүлдэг. За энэ бол бурхны хүндрэлтэнд өгсөн 10 хуулийн эхнийх нь. Надаас өөр бурхадтай байж болохгүй. Ягаад гэвэл дээд тэнгэрт доор газарт ганц үнэн амьд бурхан байдаг. Тэр бол бүгдийг бүтээсэн. Тэр тэнгэр газар, тэнгис далай, тэдгээр торших амьд бүхнийг тэр өөрөө бүтээсэн бүтээгч. Тэр нарыг бүтээсэн. Тэр сарыг оддгийгч бүтээсэн. Тэр бүхнийг бүтээсэн. Түүний нэр бол эзэн. Энэ бурхан юу гэж тушааж байгаа вэ гэхээр надаас өөр
бурхадтай байж болохгүй. Өөрөөр хэлбэл дээд тэнгэрт, доор газар дах, усан доторх ямар нэгэн төрсийг гертэ шүтэн болгож гертэ бүү орол гэж хэлж байгаа. Тэгэд энд анзарч байгаа бол намайг үзэн ядагч гэж хэлсэн байгаа юм. Намайг үзэн ядагчдыг тэр хэсгийг гарах. Намайг үзэн ядагч. Өөрөөр хэлбэл цорын ганц үнэн амьд нэгэн үзэгдэх болон үл үзэгдэх ертөнциг бүтээн захирж байгаа тэр нэгнийг бус харин зүгээр түүний бүтээл уул ус ургамал амьтан эсвэл энэ дэлхий дээр бүтээгдсэн ямар нэгэн амьтны дүрсийг тэр байтугай хүний дүрсээр хүртэл ингээд шүтэн хийгээд ингээд мөрөгдөв. Энэ хүмүүсийг бурхан хэлэхдээ шүтэн шүтгчдийг намайг үзэн ядагчд гэж хэлсэн баг. Үнэндээ бол Ром номон дээр юу гэж хэлсэн бэ гэхээр тэд бурханы үннийг ходол хурамгаар сольж бүтээгчээс илүү бүтээлд нь мөргөн үйлчилсэн гэж хэлдэг. Үл мууддаг, мөнх оршдог тэр ариун амьд бурхны алдрыг үхдэг, нүгэл үлддэг хүний дүрсээр сольсон, амьтны дүрсээр сольсон. Тийм учраас бурхан 3-аас 4 үед нь эцэггүүдийн нүглийн шийтгэлийг би буулгана гэж хэлсэн баг. Намайг үзэн гэдэг шүү дээ. Мэдээж та нар энийг ойлгох хэрэгтэй. Яагаад бурхан 3-аас 4 үед шийтгэлийг шүлтгий буулгаж байгаа вэ гэвэл тэр хүмүүсийг ухааруулж эргүүлэхийн тулд юм. Чиний гарт худал хуурмаг зүйл байгаа гэдгийг, чиний гарт аварч чадахгүй зүгээр хоосон хий шүтэнүүд байгаа гэдгийг. Тэд нүдтэй боловч хардггүй, чихтэй боловч сонсдггүй, хамартай боловч амьсгалдггүй. Тэд өөрийнхөө тоосыг ч арчиж чадахгүй. Зүгээр л хин нэгний бүтээсэн сэлмэл хөргүүдийг шүтэж байгаа хүн хөрхилтэй гэж хэлсэн байдаг. Харин эзэн бол Тэнгэр газрын эзэн. Амин. Тэр бол үрд мөнхөд магтагдах бүтээгч эзэн. Тийм учраас тэр эзэн бүтээгч надаас өөр бурхадтай байж болохгүй гэдгийг хэлсэн. Энэ бол 10 хуулийн эхнийх баг. За эндээс бид нар бас нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Намайг хайрлагчдыг яана гинөө. Үзэн ядагчдыг 3-аас 4 үед. Харин хайрлагчдыг юу гэсэн байна? За энийг уншсай бүгдээр байна. Харин намайг хайрлаж яана гинөө. Миний тушаалуудыг сахигчдад гэж хэлсэн байна. Хайрлаж тушаалуудыг сахигчдад. Ямар амлалт байна? Мянган үйд нь. Тэм учраас Библиэлд Бурханы тухай юу гэж хэлдэг вэ гэхээр түүний уур хилэн агшин зүрийн хайр инэрлэн үеэс үйд үрд мөнхөд оршд юма гэж хэлсэн байдаг. Мянган үйд нь. Тэгээ би яагаад Есүсийг дагаж түүний тушаалуудаар амьдрахыг үргэлж хичээдэг вэ гэхээр би нэг зүйлийг хариуцлагатайгаар ухаарч ойлгосон. Би өнөөдөр түүнийг хайрлаж түүний тушаалуудыг сахиж байгаагаараа би өөрийн үр хүүхдүүдэд би өвийг бэлтгэж байна. Сүнслэг өвийг. Миний үр хүүхдүүд, хүүхдүүдийн хүүхдүүд надаас хойш төрөх, миний хүүхдүүдээс төрөх тэр үр удам дээр мянган үйдэнд ивэл хайр инрэл ирээсэ. Яг л бидний бурхан гэрэний бурхан. Бурхан гэрэндээ үнэнч байдаг. Түүнийг хайрлаж, түүний гэрээг сахиж байгаа хүмүүст бурхан мянган үйд нь хайр инрэлээ үзүүлдэг гэдгийг бурхан амласан баг. Өөрийн амаар амласан. Энийг бурхан өөрөө айлдсан баг. Тийм учраас залуучуудаа та нарын эзний үгийг дагаж сахиж амьдарч Христ Есүст итгэсэн итгэлээр түүний үг сургаал дотор амьдарч та нар завхаарлаас цухтаач, аргитлалтаас цухтаач, шудраг бус олдсноос цухтаач байгаа чинь шагналтай юм аа. Өнөөдөр та нарын эргэн тойронд байгаа үл итгэгч найз нөхдүүд тий зугаацд цингэж шоудаж түүгэрээ сайрхаж худал хуурмаг дотор маш их мөнгийг чиний хажууд ирээ тоолол тансаг машин унаад чамд унах унаач байхгүй хоёр зэр дээр алхаад явж байхдаа нэрээ би та юуны төлөө ингэж яваатай хам би эдрийг харахлаар игэл мөнгөтэй өрөөгцэн хүмүүс шиг би нэг үнэхээр утга учиргүй нэг харагцсан хүн шиг яваад идэг. Гэхдээ би таарт хэлье. Шагналтай юм аа. Үнэхээр таны бузар муугаас татгалзаж байгаа чинь шудраг бус олсноос татгалзаж байгаа чинь шагналтай. Таны та үр удамда агуу их өвийг бэлтгэж байгаа шүү. Хожим бүх юмний байр солигдно гэдгийг бид нэр ойлгох хэрэгтэй.
намайг хайрлаж, миний тушаалуудыг сахигчдад мянган үед нь хүртэл хайр инэрлээ би үзүүлэх болно гэж хэлсэн. Тэр Египтээс гарсан 20 дугаар бүлэг дээр хавчуурах хийгээд бүгдээрээ Йохан номны 14 дугаар бүлгийн 21 дээр Есүс Христ юу гэж хэлснийг бүгдээр хамтдаа харцгаая. Йохан 14:21. За. Тэтари. Есүс эцэн үүнийг хэлсэн. Миний тушаалуудыг хүлээн авч намайг хүлээн авч сахигч нь намайг хайрлагч мөн гинэ. За тэгвэл Египтээс гарсан номон дээр байгаа эхний тушаал намайг хайрлаж тушаалуудыг минь сахигч гэж хэлсэн. Энэ дээр Есүс эзэн тэр эзэн тэр бурхан хүн төрлөختний дунд бидний дунд махан биеэр ирсэн. Тэр өөрөө ирээд бас дахин үүнийг тунхаглаж намайг хайрлаж миний тушаалуудыг сахигч нь хүлээн авч сахигч нь намайг хайрлагч мөн гэж. Намайг хайрлагч нь эцэгт минь хайрлагдана би ч түүнийг хайрлаж өөрийгөө түүнд илчлэнэ гэж хэллээ гэж. Хэрвээ хэн нэг хүн би Есүст хайртай гэд үйлэт хэлвэл бити итгэрээ. Итгэдэггүй хүн ч гэсэндээ худлаагаас би Есүст хайртай гэж хэлж чадна. Харин үнэхээр Есүст хайртай гэдгийг нь бид нэр үгнээс нь биш үйлдэлээс нь хардаг байхгүй. Үнэхээр энэ хүн Есүст хайртай хүн байна гэдгийг тэр хүн Христийн үг сургаалаар, Бурхны үг сургаалаар амьдарч алхаж байна уу гэдгээр мэддэг. Есүс энэ дээр маш тодорхой онцлос. Миний үгийг хүлээн авч түүнийг сахидаг хүн намайг хайрлагч мөн гэж хэлж. Есүс Христ үгээр жинхэнэ хайрлагч, хайрлагч бишийг мэдэх бол. Цаашаа 23-аас харах юм бол маш тодорхой энэ дээр хэлсэн байна. 23. Есүс хэн нэгэн нь намайг хайрлавал үгийг минь тэр сахих бөгөөд гэсэн биш. Та нар Есүсийг хайрлаж эхэлж байгаа бол үгийг нь сахиж эхэлдэг. Эцэг минь ч түүнийг хайрлана. Бид түүн рүү очиж түүнтэй амьдрал гинэ. Ямар гоё вэ? Бурхан надтай амьдрна гинэ. Энэ бол үнэхээр ямар хүндэтгэл вэ? Бурхан надтай амьдрна. Бурхан надтай амьдраасаа гэж хүсэж байгаа хүмүүс байна уу? Мэдээж бүгд л байна. Тэгвэл та нар энэ хүслээ бодиттой болгох нэг зүйл хийх ёстой. Түүний үг тушаалаар амьдрах. Түүнийг хайрлаад. Бурхан чамтай хамт байх бол. Эцэг хайрлах болно гэж чи. Бид түүн рүү очиж түүнтэй хамт амьдрна гэж. Бурхантай хамт амьдрах, бурхантай хамт алхах ямар агуу гайхамшигтай юу вэ? 24 дээр намайг ис хайрлагч нь миний үгийг сахитгүй гэж. Та бүр тодорхой болж байна. Эзний үг сургаалаар амьдрдгүй хүмүүс түүнийг хайрлагч биш. Та нарын сонсож байгаа үг минийх биш харин намайг илгээсэн эцгийнх минь юм а гэж хэлж байна. Энэ залуучууд байна. Тэгээ би залуу итгэгч байсан. Залуу пастор байсан. Тэр үед би өөрийнхөө нэг багийнхаа бас найзтай би сайн мэдээ тарааж би түүнийг сүмд бүр хөтлөөд заримдаа чирээд ирдэг байсан. Заримдаа би сүмрөө явж яхад гудамжинд тэр тааралд бол би тэр таксиний жолооч зогсоогоод дуудаад хоёулаа сүмрөө явъя. Өө явмааргүй байна алиу. Чирээд ингээ явдаг байсан. Тэгээс үүдээ тэр сүмд ирдэг болсон, баптизм хүртсэн. Тэгээс сүүлдээ Магдалд үйлчэлдэг болсон. Маш үнэхээр авьяаста. Үнэхээр авьяаста. Царайлагч залуу хөгжим үнэхээр тэр онцгой тийм авьяаста хөгт байсан. Сонирхолтой нь харамсалтай нь гэдэг юм уу? Тэр сүмд явж байхдаа өөрчлөгдөөгүй. Харин ч эсэргээр сүмийн охтуудыг татаж чангааж уруу татаж байсан.
би сүулт нь мэдсэн. Үл итгэж оюутан охтуудтай завхаарч явуулдаж байсан. Тэг би энэ бүхнийг сонсоод түүнийг би олон удаа ухааруулах гэж эзний үгээр ятгаж байсан. Тэг сүулдээ тэр надаас бүр залхсан л та. Би эзэн дотор маш олон залуучуудыг хүмүүсийг тий эзний үгээр явахыг уриалдаг, урамшуулдаг, ятгадаг, зэмэлдэг. Гэтэ хамгийн их ер нь зууралцсан хүн тэр байсан. Ягаад гэвэл би түүнд үнэхээр хайртай байсан. Миний багийн минь найз. Үнэхээр би түүнд хайртай байсан. Итгэдэггүй байхдаа хүртэл би бүр үнэхээр түүнийг үнэхээр хайрладаг байсан юм да. Хүмүүсээс хамгаална, дээрлхүүсээс хамгаална. Тэгээд буруу явсан учраас би түүнийг зэмлж ихэлсэн. Тэгсэн чинь нэг өдөр хэлсэн. Чи ямар ядаргаатай юм бэ гэж дандаад хэлсэн. Тэг би миний нэз өөрчлөгч хэлдэ чи. Гэсэн чи өөрчлөгдөө ч гэсэн тэр нь болохоо над бити ол юм өглөөдөө л гэсэн байх. Утгаар хэлсэн байх л да. Сонсоогүй. Тэг эзнээс холтсон. Гэсэн ч гэсэндээ би залбирдаг байлаа. Үнэхээр миний зүрх сэтгэл юм нэг зовлон байсан. Зүг зам дээр гараасаа. Тэг нэг өдөр бас гэрт нь очиод би эзний үгээр ятгаж байх үед уйлсан. Уйлаад тэгснэ. Нараа угна би Есүс хайртай л да гэж уйлсан. Яг тэр үед аюулгүй шин ариунс над хотолч гэж хэлсэн тэр үнийг. Энэ бол хотолч. Би болохоор уйлж байгааг хараад ингээ өрөвдөн штт ингээ үес одоо л гимш чин дэ одоо л Есүс үнэхээр хайртайгаа уйлж байгаа хүний чи хараад нэрэл хайртай юм байна гэж бойлгоо штт тэгсэн чинь ариунс хотолч гэж хэлсэн. Тэгээд энэ үгийг над санаас баг. Хин нэгэн хүн миний үгийг л сахивал тэр хүн намайг хайрлагч мөн гэж Есүс. Хэрвээ хин нэгэн бүгдээрээ түүнийг дахиад харъя 23 дээр. 24 дээр. Хамтдаа уншъя 1-23. Намайг ис хайрлагч нь үгийг минь сахидгүй гэж хэлсэн. Тэгэхээр эзэн надад юг ухааруулж ойлгуулсан бэ гэхээр хайртай гэж хэлээд үйлснээр нь хүнийг хайртай юм байна гэж ойлгож болохгүй. Харин түүний үгээр амьдрч байгаагаар нь хүнийг ингэж ойлгох ёстой байна гэдгийг надад ойлгуулж өгсөн. Тэгээ би тэр үед аа энэ бол худал үг юм байна. Тэгээ би дахиад тэр хүнийг ятгсан. Хэрвээ чи үнэхээр хайртай бол чи түүний үгээр амьдрах ёстой шүү дээ гэсэн чи ямар ядаргатай юм бэ гэсэн баг. Худал авах ёстой. Тэгээ түүнийг нас барахаас өмнө би 7 хоногийн өмнө би дахиад сонссон. Би түүний төлөө залбирсан, түүн рүү ярьсан. Тэр үед би бол хотод ороод Есүсийг анжилж чуулган сүмэ эхэлсэн байсан. Тэр дарханд байсан. Сүүлийн олон хэдэн жил би түүнтэй тэгээд уулзаагүй байсан. Харин гинт нэг өдөр санагдсан. Би утсаар ярьсан. Миний найз чи сүм рүү яваач. Чи чуулган руу очооч. Яагаад чи цагаас өмнө өөхөх ёстой юм бэ гэж би санаасан. Чи өөрчлөгдөөгүй хэвээрээ байна гэж надд хэлсэн. Үнэхээр харамсалт. Тэгээд 7 хоногийн дараа өгсөн. Уг надтай ч зүү. Надаас нэг дүү залуу байх хэвээр. Залуугаараа өгсөн. Үнэхээр харамсалтай. Би левичүүд дээр суусан хүмүүс гараа өргөдөө. Би эхний өдөр тусгаарлалтын тухай ярьсан. Үнэхээр бид нэр бурхны үг сургаалын дагуу явахгүй бол бид шүлтэнд ундаг. Үнэхээр бурхан бол ариун шүү дээ. Түүний сургаал тушаалаар амьдрах нь ам бөгөөд амар хамгалан юм. За бүгдээрээ дахиад Египт гитлэл номны 20 дугаар бүлэг рүү ярьцгаая. Түүний үзэн ядаж. Түүний замаар яваагүй тэр үзэн ядагчдын 3-4 үед нь эцгүүдийн үглийн шитгэлийг 3-4 дэх үеийн хүүхдүүдэд хүртэл би буулгадаг гэж хэлсэн. Харин намайг хайрлаж миний тушаалуудыг сахигчдад 1000 үед нь хүртэл хайр инэрлээ үзүүлнэ гэж эзэн хэлсэн баг. За би та нарт өмнө нь ярьжсэнчлэн Америкийн судлаачид 2 гэр бүлийг судалсан.
судалгааг өмнө хэлжсэн. Би дахиад яг энэ мөчөд дахиад сануулмаар байна. 100 жилийн турш хоёр эр хүний үр удмыг 100 жил төрсөн тэр хүн хүмүүсийн үр удмыг судалсан. Эхнийх нь Макс Чек гэдэг хүнийг, энэ хүн бол тэнмэл хүн, архичин, гудамжны тэнмэл хүн байсан. Бурханд итгэдэггүй ийм хүн. 100 жилийн турш энэ хүнээс төрсэн үр удмуудыг судалсан байна. 840 хүн. Энэ 840 хүнээс 100 жилийн дотор дээрэмчин 63 төрсэн энэ хүний үр удмаас, бие үнэлэгч 50, алуурчин 7, гуйлахчин 300, зуурдаар нас барсан буюу цагаасаа өмнө наслах ёстой насаа гүйцэлгүйгээр залуугаараа аваар осол, тий? Одоо өвчин зовлонгоор нас барсан хүмүүс 200. Сэтгцийн өвчтөө буюу тэнэг хүмүүс 200. Жирийн 20 хүн байсан. Жирийн иргэн ингээм амьдлаар амьдсан. А гэтэл эсэргээр нь Христэд итгэгч, Бурхны үг сургаалаар амьдэрдэг. Тэр байтугай бүр Америкийн сэргэн мандлын одоо бас нэгэн төлөөлөл болсон. Джонатан Эдвардс гэдэг хүний гэр бүлийг харсан чинь 100 жилийн дотор 1394 хүнээс дээд сургуулийн захирал 13, пастор 100, цэргийн жанжин 75, бичгийн хунжаар, хуулийн мэрэгжилтэн 180, дээдсийн давхаргын 80, сенат 3, Америкийн нэг ерөнхийлөгч төрсөн баг. Одоо та нар энийг харж байна уу? Бурхны амлалт ямар бодтой вэ? Өөрийг нь хайрлаж, өөрийн тушаалыг сахигчдад мянган үед нь би хайр инэрлээ үзүүлнэ гэсэн энэ Бурхны ерөөл гэрээ ямар бодтой вэ? Тэм учраас та нарын Христэд итгэх итгэл энэ Бурхны зам үг сургаалыг сахиж бузар муухаас өөрийн хөлөө татаж байгаа чинь шагналтай юм а. Та нар үр хүүхдүүдийнхаа төлөө энэ бүхнийг хийж байгаа гэдгийг. Та нар таны биеэс төрөх үр хүүхдүүдийнхаа хувьд та нар үнэхээр үг дээдсэн, сүнслэг үг дээдсэн гэдгээ. Тэр ерөөлийн сувг гэдгээ ойлгох хэрэгтэй. Амен. Өнөөдөр энэ дэлхийн баян, мөнгөтэй, эрх мэдэлтэй хүмүүсийг та нар хараарай. Харахад ерөөхцэн хүмүүс шиг. Гэхдээ тэдний амьдралд амар тайван байдаг. Тэдний гэр бүлд үнэхээр хараал, хагарал, бузар муухай зүйлээр дүүр. Атааж өтөө аллах хүчирхийлэл, залмих хар санаагаар дүүрэн байдаг. Гэр бүл нь хагарсан, бие биенийгээ араар тавьсан, урвсан, хиддэх амьдралаа үтсэн. Ийм л хүмүүс байдаг. Манай оргил дээр ярьж ирсэн. Найз нь итгэдэггүй хүн. Тэр найз нь жагааг нэг харчий. Тэгээд тэр найз нь оргилд хэлсэн гэсэн. Тэр найз нь юу хийдэг байсан бэ гэхлээр ерөнхийдөө ингээд тагир тутуу тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдтэй ажиллах тиймэрхүү төрийн бас байгууллага байгуулж ирсэн юм уу, тийм байгуулахаар оролдож сонирхож ирсэн юм уу, судалгаа явуулж ирсэн юм уу. Тэгээд юу гэж хэлсэн бэ гэхлээр энэ дээгүүр явж байгаа энэ томчуудын хүүхдүүд донд гэр бүл дотор чи тагир тутуу хүмүүс ямар их байд юм бэ гэж хэлсэн гэж байгаа. Тэгээ хэрвээ та нар анзаарах юм бол үнэхээр гэр бүлд нь ямар нэгэн байдлаар тахир дутуу, саачсан, давны синдром тооч юм уу ийм хүмүүс байж идэг. Тэгээ тэднийгээ тас нуудаг, өөрсдийн нэр төрөөсөө болж тас нуудаг. Үнэхээр хэцүү байдаг. Тэгээ Библи дээр шодрог бус худал хуурмгаар олж авсан тэдний ашиг нь эцэстээ тэднийг тэнэг мунхаг болгоно гэж бүр Бурхны үгэн дээр байдаг. Тэд эцэстээ тэнэг мунхаг бол. Өнөөдөр та нар харах юм бол зарим баячууд, улсын хурлын гишүүд юм тэнэг юм ярьж явдаг. Яг эрүүл ухаан байхгүй болсон. Бүр сэтгцийн өвчтэй гэмээр тийм юм ярьж явдаг. Яг тэгвэл тэдний хууль бусаар олсон энэ шудраг бус эд баялаг нь эцэст нь тэднийг тэнэг болгоно гэж Библиэд хэлсэн байдаг. Энэ бол аюултай. Энэ цаавал шийтгэл байдаг аахгүй. Энийг бид нар ойлгох хэрэгтэй. 3-4 үед нь хараал цогт. Тэгтэл өнөөдөр хэн харж байгаа вэ тээ? Тэр мөнгөтэй хүмүүс, тэр эрх мэдэлтэй хүмүүс ингээл заавал өөрийн гэсэн шүтэнтэй гэр оронд нь бараг нэг шүтэний өрөө заавал байж идэг. Гэтэл гэр оронд нь үр удамд нь үнэхээр хараал. Бурхан шийтгэл өгдөг. Амар тайван. Тэм учраас ах их дүүстэр минь тэд халтрагатай зам дээр зогс байдаг юм а гэдгийг ухаарч шудраг зүмийн замд бол заавал ивэл өрөөл байд шүү. Гэдгийг ухаарч та нар зөвхт байдал дээрээ зогсохдоо урамтай байгаарай. Тэгэд дэрэгт хүн дээлэрэ таны итгэл дагуу ерөөл шагнал байгаа гэдгийг хэлээр. Тэ. Амен.
10 хуулийн эхнийх нь энэ. Хоёрдугаарт. 7 дугаар эшлэл дээр. Чи бурхан эзнийхээ нэрийг хуурмаг хоосонд бүү дурд. Учир нь нэрийг нь хуурмаг хоосонд дурддаг чиг эзэн шийтгэлгүй эс орхино. Энэ бол маш чухал. Эзний нэр бол ариун. Тэр бол эзэн. Тэр бол биднийг бүтээсэн агуу бурхан. Агуу алдар цог жавхлан дотор оршдог. Түүний ариун байдлын гоо үзэсгэлэн бол үнэхээр юрвс. Тиймээс бурханыг ариун, ариун, ариун гэж ноддог. Яаж энэ ариун эрхэм нэрийг бид нэр дими хоосон дурдаж тоглоом тахуу болгон дурдах вэ? Энэ бол зохисгүй зүйл. Тим учраас эзний нэрийг дуудахдаа имэж хүндэлж байгаараа ахих дүүснэ мэнэ. 10 хуулийн 3 дугаарт амралтын өдрийг санаж үүнийг ариунаар сахих гэж хэлсэн. Чи 6 өдөр хөдөлмөрлөж бүх ажлаа хий. Харин 7 дахь өдөр нь бурхан эзний чинь амралт тул чи ямарч ажил бүхий. Чи чиний хүү, чиний охин, чиний зарц, чиний шивгчин, чиний мал танад байгаа ирмэл хүнч мөн адил. Учир нь 6 өдөрт эзэн тэнгэр газар далай болон тэдгэрийн дотор байгч бүгдийг бүтээж 7 дахь өдөрт нь амарсан. Тиймээс амралтын өдрийг эзэн ерөөн тэр өдрийг ариун болгосон юм а гэж хэлсэн байна. Энэ өдрийг ерөөсөн, энэ өдрийг ариун болгосон. Яагаад энэ өдрийг онцолсон бэ? Юу гэсэн бэ? Библийн үгийн дагуу хэлдэг. 6 өдөрт бурханд энэ тэнгэр газар нар сар од ирэхс энэ амьд бүхнийг бүтээсэн. Тэгээд 7 дахь өдөр тэр бурхан амарсан. Тим учраас тэр өдрийг ерөөсөн гэж. Тэр өдрийг ариун болгосон. Тим учраас энэ өдрийг хүндэл. Энэ өдрийг хүндлэн сахиж байна гэдэг чинь бүтээгч эзний хүндэлж байгаа гэсэн үг. Хүмүүс бодохдоо ингэдэг энэ өдрийг болохоор нөгөө эвдээчүүдийн шашны өдөр гэж боддог. Та нар энийг харалт. Ямар шашинтай холбоогүй бурхан хэлсэн баг. Бурхан 6 өдөр тэнгэр газрыг бүтээгээд 7 дахь өдөр амарсан тул энэ өдрийг ерөөж ариун болгосон тул энэ өдрийг сахиараа. Энэ өдрийг хүндэл. Энэ бол бүтээлийн өдөр. Бүтээлтэй холбоотой өдөр. Иврэ гэдэг үндэстэн бий болохоос ч өмнө Авраам бий болохоос ч өмнө Адам Ива хоёр Эдэнд байх үед хүн төрлөختөн гим нүгэлд унаагүй байх үед энэ өдөр анхнаасаа онцгой ариун болгож тусгаарлагдсан өдөр. Тэгээ өнөөдөр бол 7 дахь өдөр гэж бид нар ярьдаг тийм үү? Ням гарэг 7 дахь өдөр амралтын өдөр. Дэлхийд даяар 7 дахь өдөр амардаг. Гэхдээ яг Бурхны тогтоосон 7 дахь өдөр нь өнөөдөр биш шүүд. Библийн тооллоор өнөөдөр бол ямар өдөр гэж блэ? 1 дахь өдөр. Ажлын 7 хоногийн эхний өдөр. Бурхны тогтоосон цагаар. Харин Бурхны ерөөж ариун болгосон тэр 7 дахь өдөр нь аль вүлээ? 5 дахьын оройноос хагас сайн орой хүртэлх энэ 24 цаг тэр 7 дахь өдөр байна. Тийм учраас энэ өдрийг эзэн ерөөцсөн тэр өдөр нь энэ өдөр. Амралтын өдөр. Энэ өдрийг ариунаар сахих гэж хэлсэн. Энэ өдрийг сахигчдыг эзэн үнэхээр ерөөнө гэдэг агуу амлалтууд Библиэлд байдаг. Тийм учраас залуучуудаа бид нэр гэр бүлүүд бол энэ шабат өдрийг бид нэрд ингээ тэмдэглэдэг гэр бүлэрээ. Бид нар нөгөө боломжтой хүмүүс. Яг л хагасын өдөр. Тийм ээ. Тэгвэл энэ бол амархалт өөрөөр хэлбэл бид нар 5 дахьын өдөр ажиллаа дуусгаж ирэл тэгэл орой тэртээ дөрөв өдрийн хоолоо иддэг гэсэн. 5 дахьын өдөр. Шабат эхэлж амралтын өдөр. Гэр бүлэр урд хаасаа илүү бусад 7 хоног иддэг өдрийн хоолоосаа илүү арай өөр баяртай онцгой ширээц. Аминь. Тэгэд гэр бүлэрээ бүр ширээ тойрц суугаад Бурхны үг сургаалын дагуу хамтдаа залбирч, магтаалыг гэр бүлэрээ өргөж, хамтаа талархаж үр хөөхтүүдээ өнөөдөр бол эзний ариун өдөр. Эзэн 6 өдөр тэнгэр газрыг бүтээж энэ өдөр амарсан, энэ өдрийг ерөөж ариун болгосон юм. Тийм учраас бүгдээрээ бүтээгч эзэндээ талархъя. Тэгээ хүндлэн дуулж хамтдаа өнгөрсөн одоо өдрүүдэд Бурхан юу хийсэн, яасан гэрчлүүдээ сайхан хуваалцаад, айгүй сайхан дотн цаг өнгөрөө. Энэ өдөр юу гэж байгаа вэ гэхээр энэ өдөр чи өөрийн замаар явуулгүй, өөрийн таашаалыг хайлгүй, үксийг чалчилгүй энэ өдрийг хүнддэг гэж хэлсэн байдаг. Амен. Тийм учраас хоорондоо урд өмнө нь холын ширээн дээр ингээл хар яр гэж хэрэлдээ суудаг байсан бол энэ өдөр бол хинч
хэрэлдэж үхсийг чалчиж болохгүй. Бие бинийг хөндлөн эзнээс имээж энэ өдөр эзнийд дуудаж хамтдаа бие бинийг ерөөж залбирч маш онцгой цагийг өнгөрөх хэрэгтэй. Тэгээ бид нэр ярилцчихээн л да. Гэр бүлүүд бол үүнийг ихэнхэн сахиад эхэлсэн байна. Хамтдаа энэ маш гоё цаг шүү. Үнэхээр ерөөлтэй цаг. Энэ ерөөсөн өдөр нь болчихлоо. Ерөөсөн өдөр нь хийхлээр айгүй ерөөлтэй. Амин. Үүнийг хийгээд ер нь үнэхээр ерөөлтэй байна гэдгийг амсаж үтсэн хүмүүс байна гараа өргөдөө. Үнэхээр гацаа гараа өргөв. За. Энийг та нар хийж үзэл ойлгоно. Та нар хийхгүй бол сонсоод өнгөрнө. За яг гоё юм шиг байна гээл. Яг энийг мөр зориуд ингээд шабат орой, тавдхын орой ширээгээ засаад гэр бүлээрээ ингээд суух үед маш гоё байдаг. Үнэхээр ерөөсөн өдөр байдаг. Энийг хийгээл ойлгоно. Тэгээ залуучууд маань жишээлбэл одоо ээж аав нь итгэдэг үү? Зарим нь энд оюутан ухраас ингээд нөгөө яа харахгүй хийх боломжгүй хүмүүс байгаад идэх. За тийм хүмүүс гараа өрг. За жоохон өндөр өргөрөө тий. Тий гэр орон яа ээж аав нь итгэдэг учраас шабат өдөр ингээд тий. Ингээд гэртээ ингээд сууж яадаг тий. Ийм хүмүүс яг хөө ихлээр бид нар бас бодож байна. Манай гэр бүлүүд залуучуудыг ер нь ураад шабат өдөр ингээд хамтдаа ингээд нэгнийдээ хамтдаа хооллоо цайлаад ингээд суцгаая. Тийм учраас шабат өдрийг тэмдэглэдэг гэр бүлүүд эрэх тавтахаас шабат өдөр тавтахад буюу эрэх шабатаас ядаж дор хаяж энд байгаа залуучуудаасаа тий нэг хоёр хүмүүсийг гэртээ ураад хамтдаа нөхрлөөд яваасаа гэж бид өргөсөж байгаа. Ингэснээр та нар энэ шабат өдрийг өдрийн ерөөлийг бас үнэхээр хүртээс аваасаа гэж өсөж байна. Тэгээ та нар хожим эцэг их болох үед яг энийг ингээд өр хүүхдүүдэрээ хийх ямар ерөөлтэй вэ? Үнэхээр ерөөлтэй шүү. Амен. За 10 хуулийн 4-р тийм үү? 4-р руу бид нар орж ийн. Юу гэж байна? 12 дээр. Залуучууд яга алдугаа олчихо. Юу гэж байна? За 4-р дээр эцэг их хөндөл. Эцэгхээ хүндэл. Залуучуудаа эцэгхээ хүндэл. Тэгвэл яа нэ гэж байна. Чи газар дэлхий дээр урт наслах бол. Урт наслахыг хүсдэггүй хүн ер нь байд юм уу ер нь? Хүн ер нь 80 хүрчээл тэгэл амьдрмаар ээл гэдэг юм шүү дээ. Тий. Дахиад нэг хэдэн жил амьдэрчүүл гээл хүн ер нь өөх дурггүй шүү. За тэгвэл урт наслыг гэж үсэж байгаа бол эцэгхээ хүндэл. Эцэг их хөндлөдгөө мөртлөө эцэг ихтэйгээ зүү бас харьцдаг мөртлөө урт насыг бурхнаас гуугаад ивэл бурхан бурхан хариуд ихгүй л дээ. За бараг л ер нь бараг тэгэл л дээ. Тэр солиорцсон хүн л тэгж байгаа л да үнэндээ бол эцэг их хөндлөхгүй мөртлөө урт нас гуйж байгаа бол нэрээ эрүүл ухаан байна уу? Яг л Библиэл дээр урт насыг эцэг их хөндлөгчтэй дамжсан байна. Би бараг 100 хүрж байгаа 90 гаруй настай нэг солонгос ихч Монголд ирсэн байгааг харсан. Эхлээд бид нэр анзаараагүй л дээ нөгөө охин нь 60 гаруй настай цог найзууд нөхрлөөс ууж исэн чинь эйжен тэндээс гараад ирчихсэн. Оо тэгээ сайхан юм ярьж байгаа л эйч хиттэй гэсэн чинь юу вэ? Бараг 98 тэглөө 99 гэлөө. Бур ухаан алдхаа шахс. Хүш яаж эйч ийм өндөр наслж чинь онгоц монгоцсон зүгээр үү гэсэн чинь зүгээр штэ гэж. Гайх юм штэ юм ба ямар гоё өндөр настай юм бэ гэсэн чинь. Эцэгхэн хүндэл гэдэг нь ч нэг нэг чинь тэгснэ ялангуяа хадам ээж гэхчихсэн. Амен. Хадам аав ээж аа мөн үү? Мөн шүү дээ. Тэгэд хэлж байгаа байхгүй. Манай ээж эцэгхээ маш их хүндэлдэг байсан. Ялангуяа хадам аав ээж гэ. Тэдэнд маш их үйлчлдэг байсан. Тэдэнд өөрийгөө ястаа зарц шиг үйлчлэг шиг хүндэлж хайрладаг байсан. Тэг ээж маань энэ их урт насыг авсан юм аа гэж. Гайхалтай. Тийм учраас эцэг их хөндлө. Ялангуяа эмэгтэйчүүд төрсөн өдөр нь болохоор ингээл ер нь 30 40 гараад ирэхлээр нь төрсөн өдөртөө баг дурггүй янаа гөгшрөөд энэ тий. Үнэхээр гөгшрмөөргөө урт удаа насламаар байвал эцэг их хөндлө. Амен. Тэг хатам ээж ихлээр хүмүүс их инээж байгаа байхгүй. 1 2 дугаар цуглаа яг инээж байгаа байхгүй. Айгүй нүгэлтэй хүмүүс байна. Ер нь энэ хатам ээж ихлээр л ирдэсэ тий.
нэг тийм дуу байдаш татам ээжээ солхон бай гэдэг нэг майн уншдаг нэг дуу байдаш те. Би тэрийг хүүхдүүдтэй хатам ээжигээ хайрлаж яв гэж зааж өгöd. Халелуя хамгийн дэдэг нэг хүндэлж яв. Халелуя. Амен. За бүгд эрт хамтаа энэ дуу сурах шин дуу. За тэгэд хүүхдүүдтэй зааж өгсөн манай бэлгэм бэлгэ багта аялдгал байсан. Хатам ээж мэж хайж бат. Хатам ээжигээ хайрлаж яв. Халелуя. Манай хатам ээж эйгүү тааламжтай сонсоод инегээд баярлал. Амен. Хатам ээжигээ хайрлаж яваарай. Тэгээ танайхан манайхан тэгэл хатам аав ээжигээ хань ижилд нь муулаал ингээд энэ бол үнэхээр зөксгүй зүйл. Зүгээр л хайр л хүндэл. Амен. Залуучуудаа сонсороо. Байдгүй. Сонсороо. За. Хатам ээжигээ аавыгаа хайрлаж яваарай ихөө. Тэгвэл газар дэлхий дээр урт наслах болно гэж байна. Үнэхээр зөрсгөлөө бэлдэж, ямар ч хэлсэн хайрлаж хөндлөж байх хэрэгтэй шүү. Дараагийнх нь. Эдгэх нь болж байна. Тавдах нь. Хүн бүвал. Чи бүү завхаар, чи бүү хулгай. За энэ гурыг бүгдээрээ цуг аваа үзчихье. 5, 6, 7 байна уу тий? За. Бүвал. Бүү завхаар, чи бүү хулгай. Энэ бол бурхны 10 хуйл дотор бас байдаг зүйл. Бурхны ёс суртахуун ариун байдлаас гарсан. А би танарт бол хангалттай тайлбарладаг. Гэтэл би дахиад тайлбарлал. Бүгэл. Хүмүүс бол алах тухай, алгын тухай бодохдоо алуурчныг л бодож байгаа. Гэтэл бурхны ёс суртахууны хэм хэмжээ юу вэ гэхлээр чи хэн нэгнийг зүрх сэтгэлдээ үзэн ядсан бол алуурчин гэж түүнд тооцогдох болно гэдгийг хэлсэн. За хин нэгнийг үдсэн ядаж үдсэн хүн байгаа хаа. Таня сулгайсан, таныг доромжилсан тэр хүмүүсийг хин нэгнийг үхчээсэ гэж бодож үдсэн хүн байгаа хаа. Зүрхнийхаа гүнээс та яг тэгж хийсэн, тэгж бодсон, тэгж хараасан. Та тэр хүнийг алсан гэсэн үг. Оо шудраг биш ээ наа гэл те. Яагаад би алаагүй байхад алуурчин болчт юм бэ? За тэгвэл асуулт юу вэ? Яагаад тэр үдсэн ядсан хүн ээ алаагүй юм бэ? Та алах гэсэн нэ гинт өрөвдөв бол учиргүй хайрлаа л алаагүй гэвэл үгүй шин. Та зүгээр л боломж олдохгүй л ахгүй. Нөхцөл бүрэлдэхгүй боломж олдохгүй байх. Бас нөгөө талаас та алчвал өөрөө хуйлаар алуурчин болж шийтгэхдээ учраас та тэр үнийг өрөвдөж хайрласандаа өршөөл уучлал үзүүлсэндээ алаагүй юм биш. Та зүгээр л өөрийнхөө төлөө л алаагүй байхгүй. Харин нөхцөл бүрэлдэхэд боломж олгогдвол эрх мэдэл танд байвал хууль танд үйлчлдэг байвал таны дотор тэр хүнийг алахад эзээд алахад бэлэн хандлаг. Бурхан бидний зүрхийг харахтаа бүгд алуурчд гэж хэлсэн. Өнөөдөр бид нэр хаан байсан бол, хууль үйлчлдэг байсан бол, эрх мэдэл байсан бол бид үзен атсан хүмүүсээ үнэхээр зовоох байсан. Тэм учраас Бурхан бүү ал гэж хэлсэн Бурханы энэ хууль зүрх сэтгэлийн гүн бодлотой ч холбоотой зүйл байна. Хандлах сэтэл. Бурхан Бурхны өмнө алуурчны сэтэл тээж явж байгаа хүмүүс байдаг шүү. Бүү завхаар яг адилхан. Хүмүүс завхаар гихчдэг болохоор өө ин юм уу бие үнэлэгчтэй би ямар адилхан биш гэдэг. Тэгсэн мөртөө хүний нөхөртэй явуулдаад байдаг. Тэгээ өөрийгөө зөвдөхдөө би ямар бие үнэлээд янхандаад явж байгаа биш гэдэг. Эсвэл нөгөө бусад хүмүүстэй завхаараад явж байгаа хүмүүс би ямар инүүн шиг ямар айлын нөхөр ураа татсан биш гэдэг. Харин завхаар л бол бас хүний зүрх сэтгэлтэй холбоотой зүйл. Есүс юу гэлээ? Чи хин нэгнийг зүрхэндээ ташаадан харсан бол чи айл эдийн завхаарсан хэрэг гэж байгаа. Айл эдийн. Зүрхэндх тачаал. Оо, шудраг биш ээ наа. Би чин завхаарэгүй штэ. За тэгвэл яагаад завхаарэгүй юм? Боломж л олдог байхгүй. Нөхцөл бүрэлдэхгүй байх. Харин бурхан бидний зүрхийг харахтаа садар самуун тачаалаар дүүрэн байгааг харахтаа тэр ялцарсан завхарсан бодол санааг харахтаа бүгд ялцарсан гэж хэлдэг. Энэ завхаар зүрхэнд болдог зүйл байхгүй. Өнөөдөр ялангуяа энэ цаг үе бол үнэхээр садар самуун цаг үе байгаа.
Бидний бага байхад бол тийм интернет гэж байсангүй, смарт утас гэж байсангүй. Бидний байхад намайг залуу байхад тий хөвгүүн байхад телевизэн ганц л үндэсний телевиз байсан шүү дээ. Тэ Орсын нэг сув гарна. За тэгээд 7 хоногийн нэг 4 өдөр үлээ. Тэр зурагт нь явна. Тэгээд орой 6 цагаас мэдээгээр эхлээд 11 цагт дуусчихдээ. Тэгээ зураг тийм л байсан. 7 хоногийн 3 өдөр үлээ 4 өдөр гарна. Тэгээд орой 6-аас 11 гээд мэдээ эцтэй явал дуусчихдээ. Тэгсэн чинь одоо та нар ямар цаг үед амьдарч байна? Хитэн зуун сувг. Аллах, хүчрхийлэл, садар самуунаар дүүрсэн. Кино болгонд л нэг завхаар секс байна одоо. Тэрдээс үнэн садар цаг үед амьдарч байна. Та нар смарт утаснаасаа интернеттэй бол ингээл товчлуур дараал ороход та нар тэр бузар муухай садар самуу порно сайт энэ үнэхээр тэр ялцарсан зүйл рүү орох боломж байж идэг. Үнэхээр ийм аимшигтай. Ийм цаг эрэнд амьдарч байна. Нэг хүн ингэж судалгаагаар гаргасан байна. Одоо энэ цахим ертөнцид байгаа нийт порно кино порно тэр бичлэг үү видеонуудыг нэг хүн үзье гэж суугаад амрахгүй, унтахгүй, хоолж идэхгүй үзээ суухад 3000 жил шаардлагатай гэж байгаа юм. Тийм аимшигтай садар самун хахчихсан мэдээлэл хахсан байна. Ийм цаг үед залуу хүмүүс та нар өөрсдийгөө энэ завхай цаг үеэс өөрсдийгөө бузартахгүйгээр сахина гэдэг бол үнэхээр тулаан. Гэхдээ мэдээч боломжтой. Чи бүү завхай хэрэгжилсэн. Зүрх сэтгэлдээ хин нэг нэг тачаадан бодох тухай ярьж байгаа шүү. Чи бүү хулгайл. Хулгайл гэдэгээр чи бүү хулгайл гэдэгээр бид нар анх Христээр ирж яхад бидний бодол санаа бол гим нүглийн талаар тийм сайн ойлголт биднэрт байгаагүй. Бид нар гим нүглийг ялангуяа хулгайлах дээр жишээлбэл айлаас ном аваад гарахул зүгээр номны хулгай бол хулгай биш гэж бид нар тэгэж үздэн. Бид нар хулгай гэхлээр нэг банк ухах тэг айл дээрмдэж ингэж түлхүүр тааруулж юм уу хаалгыг нэвдлж орхол хулгай гэж боддог байсан. Ямар сайндаа манай Монголд 90 оны ихэр сайн мэдээ тарааж ирсэн тэр Магнус Мария гэх хоёр шивэд залуу 26 та эхнэр нь 22 та. Ирээд бидний сайн мэдээ тараагаад одоо энэ баги ганаа гэж ингээд анх уу итгэгч нар ингээд залуучууд 17 болоотой огтуд байгаа шүү дээ. Тэг ингээд герт нь ингээд одоо Библи заалгадаг. Тэр үед нөгөө бүх юм илбэг байгаагүй учраас нөгөө Магнус заримд нь цаас бэлтчин тэгээ бал малгүй хүмүүст ингээд нөгөө барааны шилэн бөө ингээд бал хийцэн. За балгүй хүмүүс бичгтээ ингээд аваараа гэн ингээд барааны шилтэ балаа ингээд өгнө. Тэгээ нөгөө хэд нь юмар бичиж байгаа аваагаар авчдаг. Тэрийгэ хулгай гэж боддоггүй. Тэгээ нэг өдөр Магнус яг нөгөө тэр октодын удирдахч Монгол талын удирдахч хандаа хэлсэн юм байна л да. Баяраа чи нэг энэ хэдэд хилээд өгөөч. Эднэр нөгөө бал мал ингээд аваа гарчих юм аа гэсэн чинь. Баяраа тэгсэн гэсэн. Юу сүртэй танаа зөндөө л байж тээ гэсэн. Тэ хүний зөндөө юмнаас аваад гарах юм уулгаа биш гинэ. Тэгээ магадгүй эн чи хулгай штэ хүний имийг зөвшөөрлөгөө авах гэдэг. Юрдэс ойлгож чадахгүй хаш. Хоёр өөр соёл. Тэ хоёр өөр ертөнц аах. Тэгэд өнөөдөр бид нар гим нүглийн талаар тэ бүр ингэ гим нүгэл гэдгийг ойлгох чадвар төсөөлөл маань ийм ялтарсан ийм ёсортхоны хөвд үнэхээр дооц зэгтээ өртлөө бид нэр унтсан байгаа хөөе. Тэгээ Магнус ингээл нөгөө гэртээ хүүхдүүд ирэхлээр хүмүүс ирэхлээр ингээл шивэд мэвэдэ яриад гэр бүл аав ээжээ танилцуулаад ингээл зурга үзүүлнэ. Тэгээ дараа нь хүнд үзүүлэх гэхээр зургнуудаас нь байхгүй болцсон байна. Тэгээд нөгөө цагаан сараар нөгөө Магнус чи өөрхий амт тэгэл айлэр зочлон нөгөө сүмийнхаа этгээчлийнхаар очиод золгоол бууз мууз идчих та нөгөө айл чин альбомоо үзүүлнэ. Үзчихэд л өөрийнх нь альбомоос алга болсон зургнууд гараад ирнэ. Ой, яст үнэхээр зовсон байгаа хэвгүй. Бид нар ердөөсөө тэрийг хулгай гэж бодохгүй. Тэг хулгай гэдэг чинь хүний имийг зөвшөөрлөгөө авахыг л хэлж байгаа шүү. Тэр банк ухаж байгаа ч, айл ухаж байгаа ч, тэр айлын грэйзний имийг зөвшөөрлөгөө авчихсан шүү дээ. Тэгэхээр олон юмнаас ч гэсэндээ нэгийг ингээд авчихна гэдэг чинь та хулгайч байхгүй. За энэ хулгайч байсан хүмүүс гараа өргөдөн. Бүгдээрээ гимши. Тэ үнэхээр гимшиж амьдрах хэрэгтэй. Та нар ингээд өөрсдөө шалгаж үзээрэй.
сүм цуглааны юм эсвэл найз майзынхаа ямиг аваа гарцсан юм байх вэ? Гэрт чинь найз чинь гутлавц явж явах вэ? Эмэгтэй ч үдэ. Тэр будаг мудаг сормосны будаг мудаг нь таны төрөвчөнд явж явах юм. Тэгээ хэлэхлээр юм сүртэй юм гэдээдэг. Гимшээрэ. Дэрэг төхөнлөгөө хардаа нэг юм байгаа хүний ямиг авцсан хүн шиг юм байна уу гүйё. Эн тийм шинж байна ер нь мэдэгдэн шүү дээ тийм хүмүүс. Ингээ урагшаага хараа суучихдээ шүү дээ ингээ хажуус шиг харахгүй ингээд. А зарим нь харна. Тэгтээ ингээд нүд нь халтраад байдаг байхгүй юу. Тэгээ тийм үнд хэлээр буцааж өгөө гэж. Чи бо холгаал. Тэг бид нар бурхны ёс суртахууны хуулиар хэмжээрээр өөрсдийгээ арах юм бол бид нар хизээч энэ ариун бурхны ёс суртахууны хэмжээст хизээч хүрэхгүй. Тийм учраас л бидэнд Есүс хэрэгтэй байдаг. Бид гимшиж энэ бүх гимнүглээс эргэж бид нар аврал өршөөл нэгүслийг гууж бид нар бодол санаа хандлага энэ бүх зүйлийг өөрчлөхөөс өөр аргагүй байдаг. За 16 дээр чи хөршинхөө эсрэг худал хуурмаг гэрчлэл бүх ихс. За энэ их жоохон шүү. Юу гэнэ? Хөршийнхөө эсрэг хөрш гэж хин. Аха. Хөршийнхөө эсрэг худал хуурмаг гэрчлэл бүхий. Энэ бол 9-р байна 10 хуулийн. За эхнээс нь хөөх юм бол дахиад бүгдээрээ нэг надаас өөр бурхадтай байж болохгүй. Энэ бол 10 хуулийн эхнийх нь 2-р. Чи өөртөө зориулсан шүтэн эсвэл дээд тэнгэрдэх газрын доор ямар нэгэн дүрсийг бүүхий гэсэн энэ 2-р хууль. 3-р хууль чи бурхан эзнийхээ нэрийг дими хоосон дурдж болохгүй. 4-р амралтын өдрийг сахихын тулд санахтун. Эцэг гэхээ хүндэл 5, 6 чи хүн буал, 7 чи бүү завхаар, 8 дээр чи бүү хулгайл, 9 дээр чи хөршийнхөө эсрэг худал бүү гэрчил гэж хэлж байна. За, энэ их чухал аа. Ялангуяа монголчуудад их хамаатай юм шиг над санагддаг шин. Ялангуяа ховж ивэр их амьсгалдаг, ховж ивэр шийддэг. Тэгэд яах вэ гэхлээр бид нар хин нэгнээс сонссон юм аа. Найзынхаа талаар хин нэгний талаар сонссон таагүй зүйлээ шууд тэрүүгээрээ нүдэн шил зүүчдэг. Уг нь тэр хүнтэй та өөрөө ямарч асуудал байхгүй. Тэр хүн танд ямарч буруу зүйл хийгээгүй. Харин ч магадгүй илүү сайхан дотн харилцаатай байсан чинь хин нэгэн хүн тань дээр хурж ирэнгуутаа нэг юм ярьчдаг. Тэнгүүд л хөөх пээх тэгс юм ямар балиар амтэн бэ. Тэнгүүд одоо нөгөө хүнээ харсан чинь яг тэгж харагдаал. Тэгэд энэ худал хурмаг гэрчлэлд итгэдэг. Тэнгүүтээ дараа нь өөрө харсан юм шиг тэр тэгсэн байгаам да гэж яриад эхэлдэг. Ингээд хор тавдар шиг тархдаг гэж. Энэ бол үнэхээр аюултай зүйл. Бид нар яах вэ? Бид нар заримдаа за жишээл Баярмаа. Энэрлээ хоёр үнэхээр сайхан ойртод нь харилцаатай байлаа. Тэгсэн чинь орхоо Баярмаатай асуудалтай болчлоо. Хүн л юм чин асуудал дээр санал нийлэхгүй юм байна шүү дээ. Тэгэн гутал орхоо Баярмаад гомтчихдаг. Тэгэн гута энэ л Баярмаа хоёр аягүй сайхан харилцаатай байгаад харан гута энэ л дээр очдог. Энэрлээ Баярмаа. Тэг ярина да. Энэ хоёрын харилцааг алж байгаа. Энэ яг хор тавдар шиг гэж байна. Яг вирус шиг тархдаг. Халдварладаг зүйл. Ховж ив. Тэгэд ярихдаа жоохон нэмээд ярьчихна бас. Тэр намайг ингэсэн. Бараг чамаг ч гэсэн тэгж илээ гин. Бас нэмээ авчихна. Тэгэл энэ хоёрыг харилцаа гэсэн. Харин энэ тохиолдолд бид нар яах ч явах хэрэгтэй вэ гэхээр энэ л маш эрүүл ухаанаар хандах хэрэгтэй. Уучлах хэрэгтэй. Библи юу гэдэг вүлээ? Уучл. Уучл. Чи уучл. Мөн Библи бидрийг та нар эвлэрлийн элчин сайд гэж хэлдэг. Есүс гимтэй бидний та бидний хүн төрлөختнийг тэр ариун
бурхантай эвлрүүлэхээр Есүс зууч болсон. Тэр гемт хүнийг ариун бурханд зуучлахын тулд бурхны хүүхдүүд хөвгүүд огтуд болгохын тулд Есүс бүр өөрийн амиа өгөн цусаа урсгаж гемт бидний гем нүглийн шийтгэлийг өөр дээр авч үрээд яллагцсан баг бурхны өмнө. Ингэснээр гемт хүмүүс Христ Есүсээр дамжуулан гем нүглийг уучлуулан тэр ариун бурхныг аав минь эцэг минь гэж дуудах тэр одоо эрхийг авдаг. Есүс зууч болсон. Гемт хүн ариун бурхны дунд. Яг үүнтэй адилхан Есүс одоо бидэнд энэ эвлэрлийн үгийг даатгасан гэж хэлдэг. Бид бол эвлэрлийн элчин сайд гэж 2 Коринт 5:18 дээр бичсэн байна. Та нар дараа нь гэртээ очиж уншаарай. Одоо бид юу хийх вэ гэхээр бид элчин сайд. Бид сайн мэдээгээр дамжуулан бас нэгэн нүгэл түүнийг тэр ариун бурхантай зуучлана. Есүс чамд маш их хайртай. Чи Христэд итгээрэй. Бурхан чамд хайртай шүү. Чамд аврагдах боломж байна шүү гэдгийг бид нэр сайн мэдээгээр дамжуулан тэр гэмт хүнийг бурханд зуучлана гэсэн. Тэрнээс гадна бид ах дүүсийг хооронд нь эвлэрүүлэн зуучлах хэрэгтэй. Амен. Бид эвлэрлийн элчин сайд. Амен. Тийм учраас энэрл ийм тохиолдолд яах вэ гэвэл орхойг сонсоод Библиэлд нэг ийм үг байдэ. Хэрэг явдлыг төрүүлж ярьсан хүний зөв мэд санагддаг гэж. Тийм учраас та хин нэгнийг сонсох юм бол яг тэр хүний зөв шиг санагдана. Тэр хүн үнэхээр хинч шиг санагдана. Та нэг талаас сонс. Харин одоо та эвлэрлийн зууч байхын тулд энэ үн дээр очиод асуух хэрэгтэй. Орхой та хоёрын дунд ямар нэг юм болсон юм шиг байна тий. Юу болсон бэ? Баяр магч. Тэгээ баяр магч нөө ингэдэг. Одоо баяр маг сонсхолэр өө бас орхойд асуудал байна шин. Ингээ бид нэр хоёр талыг сонсдог. Ялангуяа гэр бүлийн асуудал. Заавал хоёр талтай байдаг. 100% ихнэрийн буруу эсвэл нөхрийн буруу байдаг. Энэ хоёр талд хоёуланд нь ойлголцох нэг нэгнийнтэй буулт хийх, нэг нэгнээс уучлал гуйх, нэг нэгнийгээ хайрлах, хүлээцтэй хандах зүйл хоёр талд нь хоёуланд нь байдаг. Тийм учраас бид нэр энэ хоёрыг заавал одоо холбож нэгтгэх ийм зүйлийг хийх ёстой шүү. Тийм учраас ялангуяа залуучуудаа та нар эвлэрлийн элчин сайд. За дэрэгт хүндээ бүр хэлээрэй. Та бол эвлэрлийн элчин сайд гэдгийг хэлээрэй. Амен. Халелуя. Бид эвлэрүүлэх бол. Бид эвлэрлийн төлөө зогсох бол. Заримдаа би бас хардаг л да. Та нар сургаал задаг учраас. Заримдаа ингээл намайг номлож яхад ингээл хүмүүс ингээл намайг харахтаа айгүй хүндэлж хайрлсан ингээл. Энэ хаалга маалган дээр зөрөхтэй ингээл пастор хайртай шүү гэл. Дараагийн 7 хоногт ингээд явж идэг. Тэгээ би аа нэг юм сонсчихсан. Хин юу ярьсан болоо. Тэгм учраас ах ихт үсэр минь элдв ховж ивэр хөршийнхөө эсрэг бити худал гэрчил хий. Бусдыг бас бити хагал. Энэн дээр анхаар. Энэ бол 10 хуулийн 9 дугаарт бичигдсэн байна. За 10 хуулийн 10 дугаарт. 10 дахь хууль хамтдаа уншъя. За энэ их чухал шүү. 17 дээр байна. Чи хөршийнхөө гэр оронд бүү шүү. Чи хөршийнхөө эхнэрт бүү санаарах. Хөршийнхөө зарц, шивгчин, үхэр, илжгэнд нь хөршийнхөө юунд ч бүү шун хайр. Мөнхтөө баян хүмүүсийн эдэлж хэргэлж байгаа юмтай хүмүүсийн юунд ч битгий шун хайр. Заримдаа ингээл сайхан ингээл амтны хоёр айгүй гоё ярьж байгаа л тэгсэн чинь нөгөөтх нь үнэн гоё iPhone 8 гаргаад ирдэг. Тэнгут айгүй гонигтай болоод нэг сонио хараал. Айгүй харилцаа өөр болчихдээ тийм. Айгүй сайхан ярьж байгаа нэгнийхээ гэрт оронготой айгүй сайхан байгааг харангуутай гонигтай болчихдээ. Нэг сонио хараал. Энэ шунал атаархал. Хизээч ингэж битий. Битий юунд ч битий шунахаар. Хөршийнхөө эхнэрт. Эмэгтэй хүнд бол хөршийнхөө нөхөрт битий шунах. Ар хизээч ингэж болох. Гэрлээгүй хүн ч гэсэндэ хэн нэгэн хүнтэй та гэрлэхгүйгээр тэр хүнийг садар самуун секс дуруу татчихаг бол та хөршийнхөө ихнэр л ү шунхарч байгаа та яг айдга. Яг гэвэл тэр эрэгтэй тэр эмэгтэй чинь яг тэрүүн зориулагдсан заяаны хань байгаа ш. Тэр хэн нэгний хань байгаа ш. Гэтэл чи гэрлэхгүй мөртлөө. Чи гэрлээгүй мөртлөө. Чи түүнтэй түн санарах чинь гэдэг чи хэн нэгний ихнэр ирээдүйн ихнэр ирээдүйн нөхрийг чи
садар сам нь дутах гэж байна. Тийм учраас зөвхөн өөрийнхийг олоод гэрлэх хүртлээ завхаар л үлдчих болохгүй. Гэрлснийхаа дараач өөр хэн нэгний эхнэрт чи санаархаж болохгүй. Энэ бол 10 хуулийн 10 дугаарт. Энэ маш чухал. Хөршийнхаа гэр орон, хөршийнхаа эхнэр үхэр мал илжиг гэдэг нь одоогийн орол машин шүүд. Амен. Юунд ч битгий шунахаар. Хэрвээ бид нар харах юм бол одоо хөгжид цэцгэлсэн амжилтанд эдийн засгийн амжилтанд хүрсэн хүмүүсийг харах юм бол нийтлэг тэр хүмүүс маш их хөдөлмөрсөн хүмүүс үед. Энэ нийтлээ зүтгэсэн хүмүүс үед. Өөрсдөө ядуу зүндөө амьдралыг үтсэн. Тэгээ үнснээс босгосон асар их зүтгэж хөдөлмөрсөн хүмүүс байдаг. Зарим нь мэдээж худал хуурмаг аргаар олсон хүмүүс байга. Тэр хүмүүс бол эцсэдээ тэр хуурамч замаар олсон хөрөнгнөөс уулж тэд тэнэг монхог бол. Хөдөлмөрсөн хүмүүсийн хувьд, за итгэдэггүй хүмүүсийн хувьд мэдээж тэд шударга сайхан хөдөлмөрлөж шаргуу зүтгэж амжилтанд хүрсэн байж болно. Гэхдээ жинхэнэ аврал амар амгалан бурхнаас ирдэг гэдгийг тэд нэр ойлгох хэрэгтэй. Тийм учраас тэдэн ч гэсэндээ сайн мэдээ хэрэгтэй. Өнөөдөр байшин дүүрэн баялагтай чирүүл уруултай амьдрснаас тий амар тайван орчинд, амар амгалан орчинд өвсөн овоохоо да амьдрсэн дээр гэдэг үг байдаг. Үзэн ядалтаар бордсон тарган шарын мах огтлсноос хайр байгаа газар тав хөшлөө ийдсэн дээрэ гэж. Мэдээж энэ дэлхийн баячууд харахад бол одоо шаргуу хөдөлмөр зүтгэлээр амжилтанд хүрсэн байж болох ч гэсэндээ гэрт нь бурхнаас ирдэг тэр амар амгалан жинхэнэ баяр хөөр ирэхчлөөг тэд нар мэдээж Христээр иржиж л ойлгоно л. Харин итгэгч хүмүүсийн хувьд Библиэлд маш тодорхой хэлсэн байдаг. Чи үнэхээр өрөөгдөж, ивэгдэж, хөгжилтсгэл төрхийг өсөж гинөө. Хөдөлмөрл. Шаргуу зүтгэх гэж хэлсэн. Юг тийм учраас сургаалт өгсдөр юглээ. Залхуу мэн чи явж шургуулж юу хийдгийг хараа ажиглал. Таар шургуулж харсан хүн байна уу? Хөөх, шургуулж харах л шүү дээ. Ингээл гүгэд идэх те ингээл юу бодоод хаашаага ингээд гүйд юм бол ямар ажил програмчлагдсан, ямар хөтөлбөр төлөвлөгөөний дагуу гүйд юм бол урд нь ингээл мод чулуу тавих л таваал ингээл шүү дээ бүр ингээл гүгэ явчихдээ шүү дээ. Тэгэл өөрөөсөө баг биеийн ингээсээ баг 100 дахин илүү хөндгийг өргөдөг гэсэн баха. Тэг сонссон үнэн үү? 100 дахин илүү хөндгийг. Та нар өөрөөсөө харсан баг амар том юмыг тэр жоохон шоргоолч хэрцээ явж. Тэгэхээр бүр том юмыг байна штэ. Бүр ингээ хэлхэгдсэн, хоор хоорондоо залгагдсан штэ нэрэ. Яа гэл тэр дуу хоолойгийн сонсвол штэ сүртэй чимээ гарч байгаа бах та тий. 1 2 3 яа амар том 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 юмыг чирцсэн явж яадаг. Үнэхээр хөдөлмөрч юу? Гайхамшигт. Тэгэ бурхан юу гэсэн бөхлөөр шоргоолж юу хийдгийг харааж гэл. Чи жаахан унтаадахыг, жаахан амраадахыг, жаахан дуг хийгээтэй гээд байх юм бол хоосон ядуу байдал чинь зэвсэг агсан тонуулчин шиг чиний амьдралд орж ирнэ гэж байгаа шүү дээ. Залхуурл. Тэгээ Библиэлд бол залхуурлын тухай маш их хэлсэн байдаг. Залхуу хүн хаалга нугсандаа эргэдэг шиг залхуу хүн орон дээрээ ингэ эргэж идэх гинэ. Хаалга нугснаасаа салдаггүй шүү дээ. Залхуу хүн яг орноосоо салдаггүй ингээл эргэж идэг. Амар хэлсэн байгаа шүү дээ. Тэгээ нэг залхуугийн тухай өнгөө би бичиж авсан л да. Би та нарт дээр уншиж гээсэн тэр эсвэл нэр энийг нээ даваа ийцэн. За би та нарт хэлж үгээ заяа. Сонсох уу? Аха. За. Ингэсэн байна ара. Юу хийж яах гээд хоёр хүн таарал тэгсэн байл л да. Дээшээ хараад хөвтчихэж гэж. Аа, юу хийх гэж яах гэсэн чинь жохон байж байгаад хажуу тийш харж хэвтэн дэгнэ. Яг л сургаалт өгс төр тий. Хаалга нугсандаа эргэдэг шиг залхуун орон дээрээ эргэж идэх гинэ. Жахаа унтаатай жахаа хэвтээ. Тэгээ бас нэг ийм ойнгой байна. Эцэг ихээрээ тижээлгээд хамт амьдрахаар санаа зовоод байх юм аа гэд нэг нөгөөтгөндөө хэлж гинэ. Тэгсэн нөгөөтг нь тэгэд яах бодолтой байгаа юм бэ гэсэн чинь нэг хэсэгтээ өө эмээтэйг амьдрд юм өгсөн гинэ. Тэр чи бат. Уг нь ажил хиймээр байгаа шүү дээ тэгсэн чи. Тэгээ байж байгаа дахиад ээж авдэр ирэх нь шүү дээ. За дэрэгт хүнлэг хардаа тийм хүн байна уу юу? Тийм залуучууд байна. Тийм хүнийг танихад амархан гэж урагшаа гараад байгаа дээ шүү дээ ингээд хичээл. Та харсан ч гэсэн ингээд нүд нь альтраа л ээ. За дэрэгт хүн дээр ажил. Эцэг гэхэд тийжээ хөдөлмөрл.
За энд ажил хийдгүй хүн гараа өргөдөө. Одоо өргөхгүй араа. Яг сурж байгаа хүн бол өргөж ийн л да. Аа бэ орхоо бэ штэ. За чи Америк явах гэж байгаа юм чи тэ. Тий. За тэгэл би та нарыг энд байгаа залуучуудыг тэ. Үнэхээр хөдөлмөрлөж шаргуу зүтг гэж. Тэгээ Библиэл дээр хөгжил цэцгэл дивэл ёролт хөрөх тэр зүйл бол шаргуу хөдөлмөрлөл. Тэгээ ажил үйлсээ эдэн даатах. Тэгээ бодсон сансан чинь биелнэ. Энэ бол маш чухал. Хоёрдугаарт 11 ба өргөлөө эзний өргөөнд авчираад өгөөрөө гэж хэлдэг. Энэ бол үнэхээр Малах 3 дугаар бүлэг дээр хэлсэнчлэн эзэн цөлмөгчдийг зайлуулж чамд үзүүлэх ивэлийг хайлтал асгах хэсгийн талаарх бурхны ёроол юу. Та хөдөлмөрлөлт нэгдүгээрт. Хөдөлмөрлөхгүй байж танд ямар 11 өргөл байх юм. Тийм учраас хөдөлмөрлөл тэгээд тэр бүтээгдэхүүнийхээ дээж 11 өргөлийг эзэн дөрөх. За 11-ийг олон хүмүүс өргөл гэж бодоод байдээ. Уучлаарай. 11 өгчгөөд та өргөлөө өгч чинь гэвэл энэ бол тийм биш. 11 бол юу вэ? 11 л байхгүй. Энэ бол өргөл биш. 11 бол бурхных байхгүй. Энэ бол таний ч мөнгө биш. Таний ч хүрдэг зүйл биш. Бүх зүйлийн их сурулж бурхан. Бурхан танд энэ амь насыг өгсөн. Бурхан танд энэ оюун ухаан бодол санаа авьяас чадрыг өгсөн. Бурхан танд одоогийн байгаа ажиллах хөдөлмөрлөх төр нөхцөл байдлыг бурхан өгсөн учраас 11 бүх бүтээгдэхүүний дээж болсон тэр 10% сая төгрөгнөөс тэр 100 мянган 10 сая төгрөгнөөс тэр 1 сая төгрөгн бурханы юм байхгүй. Энэ бол бурханых. Энэ бол таний ч мэдэх зүйл биш. Бурхан та бүх юмний их сурулж энэ бол таних. Харин одоо үлдсэн 90% нь үлдсэн 9 сая төгрөг. Эсвэл үлдсэн 900 мянган төгрөг чинь одоо таних бол. Та эндээсээ одоо өргөлөө өгдөг. Харин энэ өргөл дээр сайн дурын та зүрхэндээ шийтсэнчлэн харамгүйгээр дурамчхан бусаар албадлаг бусаар урамтайгаар бас өгөөмрөөр өгөөрөө гэж хэлсэн байдаг. Тэгэхээр таны зүрх сэтгэл хэр өгөөмөр хэр ихийг тэр үлдсэн 900-аас эсвэл 9 саяас урамтайгаар өгөөмрөөр өгч чадах юм та бурханд үнэсээ эн чинь таны өргөл байхгүй. Энэ өргөл дээр харин өгөөмрийг тариул өгөөмрийг хураана гэж хэлсэн байдаг. Хармыг тариул хармыг хураана. Харин 11 бол цөлмөгчийг зайлуулдаг. Үнэхээр чухал. Олон хүмүүс өргөл өгдөггүй. 11 бол өгөөддөг. Тэгээ өргөл өгчлээ гэж өрийгөө хуурдаг. Яагаад 11 өгөөд байгаа? Яагаад гэвэл та цөлмөгчөөс хамгаалагдахын тулд өргөөд нь шүү дээ. 11 өргөл цөлмөгч зайлдэ юма гэдгийг та сонсцсон байна, ойлгоцсон байна. Тэм учраас та үнэндээ бол бурханд өгөөмрөөр өргөл өгөөгөө та өөрийнхөө л хамгаалалтын төлөө нэг юм өгөөд нь шүү дээ. Харин жинхэнэ өргөл бол 11-ээс тусдаа байдаг гэдгийг ойлгох хэрэгтэй. Хэрвээ та эдгэрийг хийж байгаа бол гарцаагүй өрөөгдөн. Ажил хөдөлмөр шаргуу зүтгэл та нар хэлэхгүй юу? Шаргуу зүтгэл. Ажил хөдөлмөр 11 ба өргөл. Амен. Энэ ертөнцийн бас бурханд итгэдэг тэр хүмүүсийг харах юм бол тэд юу 11-ээс илүү өгдөг хүмүүс байдаг шүү дээ. 50% өгдөг, 30% өгдөг. Манай сүм ч гэсэн 30% өгдөг хүмүүс зөндөө байдаг. 12 тоо тэнцэх хэмжээний өргөлөө өгдөг. Жишээлбэл сая төгрөгнөөс 11 нь, тийм үү? 100 мянган. Тэгээд дахиад 100 мянгыг өгдөг. Өөрөөр хэлбэл 12-оо 100 мянган, 11, 100 мянган өргөл. Зарим нь 13-аа өгдөг хүмүүс байдаг. Юу н олон хүмүүс энэ сүмд 13 өгдөг хүмүүс байдаг. А энэ дэлхийн зарим бизнесмен хүмүүсийг харах юм бол 19 өгдөг. Өөрөө 11-ээр амьдардаг тийм хүмүүс байдаг. Маш их мөнгөтэй. Иврэчүүдийг хара. 13 өгдөг ихэнх нь. Бурхан дөрөгдөг. Тэгтэл энэ дэлхийн хамгийн баян хүмүүс иврэчүүд л шүү дээ. Маш шаргуу зүтгдэг гайхамшигтай. Тэгэд өргөл 11-ээ тэд нэр үнэхээр гайхамшигтай өргөд. Иврэчүүд бол 11-ийг өргөлөө өргөх гэж заах шаардлага байхгүй. Яг гэвэл угаасаа Библиэл дээр тэд нэр Есүс хэлж байгаа шүү дээ. Бид зира бүх юмныхаа өргөлийг бид 11-ийг өргөлийг бид нэр өгдөг гэж хэлсэн байгаа шүү дээ. 7 хоногт бүр 2 удаа мацаг барьдаг. Амар байгаа шүү дээ. Амралтын өдрийг тэд цагдаг. Бүх иврэчүүд 5 дахь өрөөнөөс хагасааны өрөө хүртэл энэ өдөр юу ч хийдэг. Хэрвээ та нар Израильд очих юм бол энэ бүхнийг харна. 5 дахь өрөө 6 өнгөрөөгөөл 7 гэхэд бүх дэлгүүрээ тэд нар хаадаг. Тэд нар бол мөнгөний талаар амар хүмүүс шүү дээ. Тэгтэл яг энэ өдрүүдэд Израиль бүх цах 5 дахь өрөө 6 өнгөрөөгөөл 7 гэхэд хаагдаад дууссан байна. Хов хоосон бол. Хагасааны өрөө 6 хүртэл нам үг. За
Хагасааны орой 6-аас хойшоо дэлгүүрээ нээж эхлэнэ. Орой 10 хүртэл тэд нар дэлгүүрээ ажиллуулна. Пик хүмүүс явна. Тэгээ мэдээж бүтэн сая өдөр нь угаасаа тэдний хувьд бол амралтын өдөр биш, ажлын өдөр юм чинь. Тэгэл ажиллаа хийгээ явчихна. Тэгэхэд энэ дэлхийн хамгийн баян бизнес нь хөгжиж цэцгэлзүү хүмүүс иврээчүүд л биш. Тэд нар амралтын өдрийг сахистараа тий хохирсонгүй шүү. Тийм учраас та нар энийг ойлгох хэрэгтэй. Энэ бидний өмнө гүйсэн энэ бүхнийг сахиад хэрэгжүүлээд явж байгаа энэ үндэстнүүд ямар их ёроолыг хүртэж байна. Аминь.